Эрдэнийн хэлхээнд мөнхөд суурилсан Эрдэнэт хот минь Аранжин хээтэй. Алтан мөнгөн судлаар сүндэрлэсэн хот, адислаж залбирсан шүтээн нутаг минь. Зэсэн наран овоолгоос нь мандсан зүүдэн туяатай хайрхан минь зүг зүгийн олон хүмүүний зүтгэлээр бүтсэн зүйрлэшгүй тансаг Эрдэнэт хот минь. Уурхайн дүлэнд хөгжил нь бадарсан улсын бахархалд Эрдэнэт үйлдвэр минь баян өндөр хайрханы ивээлд оршсон бүрэн бүсдийн овоон тахилгатай нутаг минь. Олонний сэтгэлд од шиг гялалзсан дурсамжтай, олон ястан үндэстний язгуур эгшигтэй, есөн эрдэнээс бүрдсэн ер бусын баялагаар дүүрэн Эрдэнэт хот минь. Баян өндөр шүтээн уултай, баялаг ихтэй Эрдэнэт овоотой, залуусын хот Эрдэнэтийнхний заяа тавилан өөдөө дэвшгэ. 90 зууны бахархал Эрдэнэт хотын иргэддээ түүхэд 50 жилийн ой мэндийг өргөн дэвшүүлье.